Тэгээ саяхан би нэг бөөгийн сэдэв цацсан. Танд үзсэн үү ер нь? Үзээгүй юу? Үзээгүй бол ер нь ороод үзээрэй за. Гэж. Бөөгийн сэдэв цацсан. Би ингэж ярьсан байхгүй. Би ч одоо ингээ бөө болвол 300 жилийн өмнөх манай өвөг дээдс биеэр орж ирээл ярина гээл те. Ирээдүйд би ингээл нэг бацаан дээр 300 жилийн дараа шааж орж ирнэ гээл те. Баг орж ирсэн веб байна уу өдр шаа маа гэсэн. Инээдтэй уус тийм те. Намайг плей тайм дээр буулга молго энэ те. Тэгээ энийг яриа цацсан ч юмстай нөгөө нэг балаа байж бөөнөрийн групп рүүгээ share хийчих. Яа, бөөнөр чи ямар аймар сэтгэл зүйн дайралт бүр аймар шааж. Шууд нэг хүн орж ирсэн, хүүр үнэртээд байна даа гэж. Пүү писта би бүр га. Хаанаас үнэртээд байгаа яа. Ус мосонд орлоо писта. Тэгснэ араас нь тэнгэрийн хүү гэж писта орж ирж. Би чамайг хөлгүй болгоно хөлгүй. Тодохгүй хөлгүй болчихвол битгий. Тэгснэ араас нь тэгшээд би чамайг яаж тэнэгтэж байгааг онгоц сахиустай үзүүлнэ гэж шаад. Гэхдээ тэр одоо яаж үзүүлэх ч те өвөөгөө буулгачихсан байж байгаа. За өвөө, энэ нэг балчир таныг ярьсан байна. YouTube руу ороод би гэж хайгаад. За энийг үз гэж шаастай. Бууцсан өвөө нь үзэн шаагатай. <laughs> Гэж шаахтай. Энийгээ шаахтай. Гоё шаадаг балчир байна. Хөлийг үлдээ гэж шаахтай.